Хей, та явахын залуусаа китмик сан. Тэгэхээр өнөөдрийнхөө бичлэгээр бүгдээрээ хэлж чадахгүй дараа амархан болгож ирэх гэдэг маргын талаар үздэсгэх болно. Яагаад ийм бичлэг оруулж байгаа вэ гэхээр хэрвээ та дүэлтж байгаа үед эсрэг багийнхаа тоглогчид хэлж чадахгүй юм бол дүэлээ авах боломж нь амар их нэмэгдээд үн гэсэн үг тийм болохоор хэлж чадахгүйснээр дүэлээ авахд хамаагүй амархан болж өгнө гэсэн үг. За тэгээд бичлэгтээ орохоос өмнө мэдээж бичлэгэндээ лайк дараад subscribe хийгээрэй. Тэгээд хэлхийг хүсэж байгаа зүйл байвал comment хэсгээр үлдээгээрэй гэж хэлий. За тэгээд бичлэгээ дуустал нууцээрээ peace. За хамгийн эхлээд бол ямар ч байсан та cheer park юм уу training ground руу ороод энэ урд байгаа харагдж байгаа хан юм уус ямар ч хамаагүй нэг хан дээр очих хэрэгтэй. За тэрний дараагаар бол хэрвээ та гайроскоптой тоглодог бол гайроскопо эхлээд унтрааж агаад скоплж агаад нэг будаа дараа нь скопо авч агаад нэг будах хэрэгтэй. Мэтэж бууга синглээр нь тавьж агаад будах нь зөв баха. За ингэж буцсныхаа дараа контрол руу орж аваад энэ чинь ямар ч хамаагүй өөрийнхөө ашиглтгүй нэг хэрэггүй товчийг сонгоод яг энэ хоёр сумныхаа хоёрт буцсан дээр нь яг голын өнөөнийхөө цэгийг тааруулж аваад яг энэ цэг тэр хамгийн ихэнд буцсан цэг хоёрын хооронд тэр хэрэггүй товчоо тааруулж өгнө гэсэн үг. За ингэж тохируулахдаа товчныхоо тод бүдгийг ямар ч байсан өөрөө мэдээд өөртөө тохируулаад сонгохон зүгтээ. За миний хувьд бол ямар ч байсан арай тод байхдаа зүгээр санагдсан. За тэгээд энэ ямар хэрэгтэй вэ гэхээр та хэрвээ дүйлдэж байгаа үедээ энэ товчоо эсрэг багийнхаа тоглогчийн биед нь байрлуулад буутах юм бол хэд ч удах chance ч хамаагүй нэмэгдээд өгч байгаа гэдгийг одоо бүгдээрээ харцгаая.
you can find me at. Journey through the mind of an insomniac. I ain't never split, staying ready, keep an eye on the face. For the snakes, throw the cooking out my bullets, I'm shakes. Never go to battle if you plan to lose. Life a game of chance, not a plan to moves. Middle fingers up, I'm not a fan of rules. Fighting for the right to live in peace, not like animals. Killing spree for the pudding! No mercy! Gang, yeah. Gang, gang, you remember, yeah. Gang, gang, gang.